За өнөөдөр ард түмний бас хүлээлтэнд ор Монгол улсын ерөнхий прокурор томилогдох гэж байна. Энэ асуудал бол Монголын ард түмний хүлээлт, ялангуяа эрүүдэн шүүдэг, зохиомол хэрэг бий болгодог энэ нөхцөл байдлыг арилгахын тулд парламент муу хувилбарч гэсэн хуулиндээ өөрчлөлт оруулж прокурорыг чөлөөлж шинэ одоо нөхцөл байдлыг бий болгох гэж Тэн дундаас та сонгогдсон өнөөдөр орж ирж ерөнхийлөгч санал болгосон. За их хурлын бүрэлдэхүүн хэлэлцэж санал өгч олонхын дэмжлэг авах байх гэж би найдаж байна. Хичээ зүтгэж их хариуцлагатай сайн ажиллаарай. Их хүнд цаг үед та томилогдож байна. Ард түмний дунд хүлээлт олон олон зохиосон зохиогоогүй хийсэн хийгээгүй хэрэгүүдийн дунд Ирүүдэн шүүлт гэдэг нэг айхтар юмны дунд за тэгээд энэ одоо хуулийн байгууллагуудын нэр хүнд нэлээд ийм унтсан цаг үед ажиллах гэж байна. Мэргэжлийн сайн баг бүрдүүлж хариуцлагатай прокуроруудаа дайчлан ажилдаа эрчимтэй орохыг би хүсэж байна. Өнөөдөр удирдлагууд нь солигдож байгаа ч гэсэн шүүхийн байгууллага, авилгатай тэмцэх газар за тэгээд прокурорын байгууллагууд бол би 101 ямар ч байсан нэг 90-95 он бол шудраг үнний төлөө өргөсөн тангартаа үнэн чи юм олон хуульчд бол Монголд байгаа. Тэднийхээ хүчийг ашиглаж сайн зөв шудраг сан ажиллаарай гэж хэлмээр байна. Хилмигдээлт эрүүдэн шүлтэл зөвхөн одоо хорих байрны дотроо явагддаг гэдгийг би бас намын бүлгээр орж явах чинь хэлжээсэн. Эхлээд хин нэг үеиг зохион байгуулалттай гэмт хэрэгт хотхын тулд хилмигдээлийн хэрэгслүүдээр баахан явуулдаг. Шүүгдэж байцагдаж нэг дуудсныхаа төлөө тэр материалуудаа гадшин нөгж хэвлэлүүдээр явуулаад тэгээд дараагаар нь баривчилдаг. Тэгээд баривчилж оруулсныхаа дараа сар болох юм бол нэг удаа, хоёр сар болох юм бол хоёр удаа л байцдаг. Энэ нэг зүйлээсээ хурдан салмаар байгаа юм. Шаардлагатай бол 48 цагт нь багтаагаад хүнийг одоо байцах тодруулах зүйлээвэл магадгүй 14 хоног ингээд болдоггүй юм уу? Нэгэнт одоо гадшаа гарах эрхийн 20-од Гэрийн одоо хоронд байлгах чиглэлээр бид нар олон улсын жишиг байж гэн. Хөлийн 20-од гар хөлийн үсгийн зурулаад ямар нэгэн байдлаар тэр хүнд дарамт учруулахаас гадна гэр бүлийн хүрээнд ах дүүнэр өвөг дээдсийн хүрээнд нэлээд хүндрэлтэй олон зүйлүүд байдаг шүү. Хөлийн байгууллагт байхад нь эхийгээ эцгийгээ алдсан үр хүүхэд нь өгүй болсон өргөцсөн олон зүйлүүд энэ өдрөөс эцс болоосаа гэж би танд бас цахиж хэлэх гэж байгаа юм. Хөлийн хүрээнд их сайн ажиллахгүй болохгүй байх шүү. За би энэ Эрдэнтийн 49%, 51% энэ асуудлаар таныг онцгой анхаарч ажиллаарэ. Их хурлаас өгөгдсөн үүргийн дагуу бол 49%-тай 51% гэж байгаа. Нөгөө төрийн өмчөд байж байгаа хувийн хэлцэл хийгээд тэгээд энэ одоо улсын үйлдвэрийн төрийн өмчөд улсын үйлдвэрийн газар байгуул гэсэн чинь ямар ч хэлцэл хийлгүй бүгдийг нь одоо хөөж гаргаад бигвэл 49-ийг өмөрч байгаа юм биш. 1% байсан тодорхой хэмжээгээр зөвшөөрөл суугаасан энэ алхмаа хийлгүй энэ засгийн газар алхаа тариагаад асуудлыг явуулсан. Энэ стандарт банктай холбогдлолтын асуудлаар Инкул даргын үе томилогдсон ажлын хэсэг нэлээд удаан ажилласан. За тэр нь хууль эллийн байгууллагыг шуурхай ажилуулах чиглэлээр засгийн газрыг шахаж шаардаж ажилласан. Өнөөдөр төрийн өмчөд авангуутаа энэ засгийн газар 40 сая долларыг шууд шилжүүлчихлээ штэ. Энийг бол ардчилсан нам гэмт хэрэг гэж харж байгаа. Энэ асуудлаар маргаашнаас таны ажил авсны дараагаас хөөцөлдөх ёстой анхны чинь одоо хэрэг бол энэ болох байхаа гэж ингэж бодож байна. Магадгүй нөгөө 49.5%-тэй бол бид 0 болох байсан гэвэл яах юм? Энэ 5 хоногийн дотор шахах бичгээ өгөөд шүүхэд өгөх саналуудаа ирүүлээгүй. Нөгөө нэхэн жил. А тэгээд тэрийгэ тулгаж яагаад яг 5 хоногийн өмнөхөн өгдгийг бол би ямар нэгэн байдлаар бас Монгол талаас оролцсон оролцоо байхыг үгүйсэхгүй гэж би хардах хэрэгтэй хүний хувьд бол хэлж байна. А тэгээд 40 сая долларыг одоо бадам сүрэнгуугаар гарын үсэг зургуулсан. Би Монголын төрд олон жил ажилласан энэ ахмад түүнийг Улсын төрийн өмчөд үйлдвэрийн газрын даргаар томилж гарын үсэг зургууд шилжүүлүүлчихэд буцаад энэ хүнээ бат хүү шиг шорон даваачаад бити хийчээсэ гэдэг үднээс энийг хэлж байна. Энэ асуудлыг бол бас сэргээж үзэж харах шаардлага байгаа шүү гэдгийг хэлээ. За тэгээд таны ажилд одоо амжилт хүсье. Олон жил бас хуулийн байгууллагат ажилласан, прокурорын байгуулт ажилласан хүн байна. Хэдэн өдөр фэйсбүүкээр тавихад бол янз бүрийн зүйл яригдсангүй. Тийм учраас бол бас хүлээн зөвшөөрөгдсөн хүн байна л гэж ингэж бодож байна. Хичээсэн